Хэдэн настай вэ? Хэдэн настай вэ? 26. Тасараа гологдлоо гэж. Nasty Bar-нд тавтай морил хосоо олох аялал эхэлж байна. Тоглогчид товчлуурны өнгө солигдоход дарж эсрэг гүнээ солих боломжтой. Хэрвээ тоглогчид 3 асуултын дараа хэн хэн нь товчлуур дараагүй тохиолдолд хос боллоо гэж үзэн нэвтрүүлгийн зүгээс хоёр дахь болзоог нь бүрэн даах болно. Сайн байна уу? За хай. Тана. Юу хийдэг вэ? Би одоо шилмэл загварын одоо гэрэт модель нь. Аа. Чи юуны орд те? Загасны орд. Чи юуны орд вэ? Арслан. Арслан. Sorry. Чи яагаад дарсан бэ? Миний type-ных биш ээ наа. Би жоохон буруу юм хийсэн санагдаад байгаа юм шиг. За хай. Арана. Амгаа. За, чи юу хийдэг? Аа, би одоо дөрөвдүгээр курсын оюутан, гадаад сурч ирсэн байна. Өндөр чи илүү? Метр 70. Чи юуны орд юм? Аа, би жинлээрээ. Жинлүүрээ. Чиний Арслан. Би тэгэхдээ яг тийм сайн талаар сайн мэдэхгүй. Би тэр ярина аймар сонирхдаг байхгүй юу? Тийм. Тэгэхээр жинлүүр арслан хоёрын Би жинлүүртэй гоё таарад байдаг. Тийм. А, гоё таарж байна. Окей. Та хоёр ямар охин залуу сонирхдог вэ? Аа, Чи түрүүлээ ярил. Надад болохоор зүгээр аймар casual байвал зүгээр юм л даа. Зүгээр аймар энгийн. Тэгэл өөрөөхөө. Би болохоор нэг тийм тайван тэ хүлээцтэй ханддаг. Илүү намайг ойлгодог. За, баярлалаа. I'm sorry. Яагаад дарсан юм бол? Аа, жоох хүүхдээ наа. Сайн уу? Амгалан. Одмаа. Эцтэйлээ. 21-тэй. Nice bag. Versace. Аа. Аа, юу гэдэг лээ? Аа, оюутан, бас ажилладаг. Харин чи? Тэдгээр курс. 5 одоо. Аа, тэгэхээр анагаах гэсэн үг. Анагаах уу? Үгүй, архитектур бичээсэй. Аа, би болохоор бизнес удирдлагаар сурдаг. Хаана? Одоо дөрөвдүгээр курс. Сая Сингапурт сурч байгаад ирсэн байгаа. Ирсэн. Аа, ямар нэгэн сонирхолтой юм асууж болно зү дээ. Мм, Аа, за. Монгол биш байсан бол хаана амьдрах байсан бэ? Би Сингапур гэж хэлнэ. Чиний хувьд? Европын орнуудад юм болов уу? Соёл нь таалагддаг. Яг тэр улсын улс гэсэн юм байна. Итали ч юм уу? Тий. Барилга архитектур талаас л гэсэн. Өсөж хүн гоё юм байна. Yeah. You lose it. No, no, no. Намайг улаан болоход л дарна уу? Аа, энэ ингэчээд асчаад унтрах юм уу те? Дарч чадаагүй бол тэгэл. Уучлаарай. Чи яагаад дарав? Өөрөө түрүүлж дарах гэж оролдсон. Тэгээ хоцорсон. Сайн уу? Сайн уу? Гоё юм байна. Баярлалаа. Хэдтэй лээ? 20-тай. Чи хэдтэй? 21-тэй. Амгалан гэдэг. Сорч юм. Нэлзээ татай. Линз юм байна те. Харааных гоё. Харааных. Аймар хараамтай. Чи хараамтай уу? Аа, үгүй. Би их зэгт сурдаг. Гэтэ одоо Япон руу явахаар бэлтэж байгаа. Аа. Амжилт. Та хоёр хамгийн сүүлийнхаа эксээс яаж салсан бэ? За, чи эхлээрч. Юу. Ямар дурсаад идэх юм дөө. Зүгээр нөгөө long distance relationship. Yeah, overseas. Чиний Би яг анх удаа аймар удаан ерөөс үзэж байгаа. Тэгээд аймар хайртай гэж байгаа. Аймар хэрэлддэг гэж. Би тэр яг дундаа гурван удаа салъя гэж хэлэх юм уу, салъя гэж хэлж байгаа. Тэгээ салчихсан. Яг гурван удаа хэлээд. Тэгээд аймар муу хүн болоод тах шиг байна те. Сайн уу? Но. Амгалан гэдэг. Цэцэрлэг. Хэдэн настай? 20-тай. 20-тай. 21-тэй. Ямар чиглэлээр суралцдаг вэ? Бизнес удирдлагаар сурдаг. Оо, бизнес удирдлага. Ямар сургууль сурдаг? Ер роял сурдаг. Аа. Өмнө л сурдаг. Тэгээд Сайн байна уу? Сайн байна уу? Сүхбат. Цэцрал. Та хоёр бие биеэ анх харсан сэтгэгдлээ хэлээч. Гоё ёстой гоё хүн байна. Та хоёр хэдэн хүнтэй үерхэж байсан бэ? Аа, гурван хүнтэй үерхчихсэн. За яг үерхчихсэн гэвэл нэг л байгаа юм байна даа. Одоо болохоор зүгээр хоёулаа юм ярих хэрэгтэй юм шиг байна тий. Өөрөө сурдаг уу эсвэл төгссөн үү? Төгссөн. Төгссөн шүү. За надад арай л ах л гэдэг байна. Яа! Чи чийсэн. Үгүй би нөгөө Та хоёр яагаад зангаад байна? Үгүй би нөгөө Яг гар нэг энэ яг ингээ өмнөөс солигдсон чинь. Үгүй нөгөө нэг улаан товчингууд яагаад ч цаашаа дарах юм шиг санагдаад л дарчихсан. Тэрнээс уг нь зүгээр таалагдчихсэн. Би бас сандраад дарчлаа. Арай хурдан байх гээд. Яах юм бол дарчихгаа суугаад ингээд тэг уг буцаад жийсэн чинь л дарчлаа. юм болох байхаа. Уучлаарай бүсгүй минь. Чи хасагдлаа. Уучлаарай. Уучлаарай. Йоо. Надаа ийм гэж хэлээгүй шүү дээ. Би ч болно. Камертай харьцдаг, унш дуулна. Гэхдээ энэ бол аймар сандраадаг газар байна. Сандраадаг контент юм. Сайн уу? Сайн уу? Танилцсангүй. Шижирээ. Гоё нэр. Та хоёр бие биеэ анх харсан сэтгэгдлээ хэлээч. Одоо чамаас эхэл. Өстой гоё ус мүстэй шүд мүдмөр ингээд гэрэлтэж шин. Гэрэл баг байж. Тэр гоё юм гоё хүн байна. Өө. Бүсгүй. Аа за. Яг айгүй нээлттэй л юм байна. Нээлттэй болохоор харилцахад айгүй амар юм байна. Гадна үзэмж талаасаа. За царайлаг юм байна. Баярлалаа. Магтуулчихлаа. Та хоёр ямар охин залуу сонирхдог вэ? Минийх ч type гэж ер нь тэгэл аймар тайван л байхыг хүсдэг. Гэхдээ энэ хажууд байгаа хүнтэй ч гэсэн тайван байхыг л бодсон шүү дээ. Ер нь бол нэг тийм зөөлхөн сонирхдаг төрлийн ч юм уу? Тийм. Гүү тэг сонирхдаггүй төрлийн хүн яриаг байсан. Аа. Миний болохоор нэг юм нөгөө нэг ярилцаад ойлголцдог. Аа. Сайн ярилцах хэрэгтэй тийм. Зүг зүг. За, баярлалаа найздаа баярлалаа. Сайн уу? Сайн уу. Шижирээ гэдэг. Тэгшээ. Тэгшээ. Тэгээд ер нь мэргэжил юу гэдэг. Мэргэжил яг нь нягтлан бодогчоор төгссөн. Гэхдээ яг нягтлангаар ажиллаагүй. Риэлтор хийдэг. Чиний Тэгэхээр би болохоор юу улс төр судлалаар төгсөөд тэгээд сэтгүүлч гэдэг та. Сэтгүүлч хөтлөгч. Та хоёр мөрөөдлийн болцоогоо яриач. За чи эхлээрэй. Би юу? Яг нэг айхтар ийм тийм байгаасай гэж мөрөөдөж байгаагүй би зүгээр л уулзаал нэг тийм тайван хоорондоо ярилцаал ойлголцоол тийм л байх дуртай. Тэгэл юу ч хийсэн яг бие биендээ таалагдчихлаа сонирхолтой л доо. Тийм. Би ч бас тэгж л юм. Гэхдээ бас ингээд ус мустай газар гоё романтик юм санагдаад. Аа аяллаар уу? Тийм. Яг ингээд нөгөө завин аялал маялал гэдэг чинь тийм тэрэн дээрээ тийм нөгөө boat cruise энэ тэртэй тэгээд оройн хоол молоо иддэг ч юм уу тийм. Жоохон романтик юм байсан ч гэх. Тийм хүмүүс нь тэгэл тийм. Чи юуны орд юм? Загас. Загас. Чи. Би нум. Сайн байна уу? Сайн уу. Шижирээ. Аа намайг болохоор Нэмүү. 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 Ямар содон нэр вэ те. Тийм Монголд ганц байдаг. Минийх бас ганцхан байдаг шүү. Тийм үү. Хэн билээ? Шижирлхам. Шижирлхам. Тийм. Хоёр ганц нэртэй хүмүүс уулзаж байна. Тийм. Сонин л байдаг. Монголын анхны ганц нэртэй бусууд болох уу? Болж болно. Магадгүй ч гэсэн. Юу хийдэг? Би юу? Риэлтор. Чи? Би болохоор одоогоор багш хийж байгаа. 4-12 настай хүүхдүүд. Оо, юуны багш юм? IQ-г нь хөгжүүлдэг юм. Та хоёр сүүлийнхаа exes хэзээ салсан бэ? Яг жил гаруй болж. Жил гаруй. Би болохоор 3 сард. <laughs> Сая өнгөрсөн 3 Сая 3 сард. Аха. Сарын цалингаа хэлнэ үү? Балаа асуулт. Гэхдээ яг харилцаанд цалин нэг чухал биш гэж боддог. А гэхдээ миний хувьд болохоор риэлтор хийгээд 3 жил болж байгаа. Тэгээд яг нэг сүүлийн 1 2 жилдээ тогтцсон нь бол нэг 5-аас 10. Яг дунд чинь анх ороод бол нэг 3 мурвтай байсан. Одоо бол яг нэг тогтмол сая юм уу? Тийм, сая 5-аас 10 сая. Тэр. Тэгээ манай төсвийнхэн чинь бага шүү дээ. Зүгээр шүү дээ. Цалин байлаа бол нэг айхтар хамаатай биш. Цалин хамаатай байсан уу? Үгүй юу? Уучлаарай залуу минь. За баяртай. За баяртай. Сайн байна уу? Хэдэн настай вэ? Хэдэн настай? 26. Насаараа гологдлоо гэж. 26 тийм хөгшин гэж үү? Надад бол хөгшин байна. Сайн байна уу? Сайн уу. Нэр чинь юу? Аа, Баттулан болно гэж дуудаж болно. Яа, мөнгө хөргөл. Мөнх хөргөл. Хэдэн настай? Одоо 21-тэй. А тийм үү. Тий. А? Тий. 18 тийм. 18 оо тэгж харагддаггүй юм шиг. Хэдэн настай харагдаж? Уян юм шиг л харагдчих. Бааранд ороход хэд. Тийм үү. Залуу минь чи бар ордог гэж үү? Энд орж болж байгаа юм уу? Зэг жилээ шүү. Зуны амралтаар ирсэн юм. Зуун ирсэн. Шүдний хавцсан гол юм байна. Тийм үү. Баярлалаа. Чи муу залууст дургүй юу? Сайнараа ховор юм чинь сайныг л хайж дөө. За хай. За сайн байна уу. Өдрийн мэнд. Өдрийн мэнд. Өдрийн мэнд бас таньдаг хүн байх шиг байна. Таньдаг хүн таарсан байна. Харин тэглээ. Тий. Юу байна? Ажлын давлаа. Ажилтай ч юм шүү. Таньдаг хүн байна. Гэхдээ Тэгэхээр одоо яах юм? Хэн эхэлж дарсан бэ? Миний гар доор нэсэн. За уучлаарай залуу минь. Би хоцорч байгаа. Shit! Чи өөрөө зангах хэрэггүй байсан юм. Яагаад хоцорч байгаа? Би солих байсан. Сайн байна уу? Сайн уу? Мар мандах гэдэг. Мар мандхан. Намайг Батулан Улмаа гэж дуудаж байна. Хөгш нэртэй шүү. Чи хэдэн вэ? А юу? Чи оюутан уу? А, оюутан. Аа, хэддүгээр курс юм? Одоо хоёрдугаар курст орно. Хоёр уу? Аа. Бас жоох юм. Зүү зэлнэ. Би өстэй. Хэн эхэлж дарсан бэ? Миний алга бол бүтэн байсан шүү. Би уг нь дараад. За байж бичлэг ухраад үзээти. Тэгээд За. За би байсан ч бол байх тий. Залуу эхэлж дарсан байна. За. За. Тийм үү. Мар мар. Аслан гэдэг. Та хоёр мөрөөдлийн болцоогоо яриач. Нэг аймар кинон дээр гараад байдаг шиг бол биш. Гэхдээ яг энгийн яг бие биенийгээ ойлгоцсон тийм байвал болоо. Яг хамт байхад гоё. Чинийх юу вэ? Надад ч гэсэн нэг аймар бүр ингээ кинон дээр гардаг шиг яг тийм бол нэг төгс болцоо гэж боддог шүү дээ. Та хоёр хэдэн экстэй вэ? За эмэгтэй хүн лээд би эхлээд хариулчих та. Гурвал. Би хоёр экстэй. Аа. Сүүлд хэзээ салсан бэ? 12 дугаар ангидаа. Тэрнээс хойш юусэн ерөөсөө харилцаанд ороогүй юм шүү дээ. Нэлээд удаж. Зүгээр хүмүүс харьцаж байсан. Үерхээгүй. Одоогийн байдлаар та хоёр бие биендээ таалагдаж байна уу? Надад таалагдж байна. За, ингээд баяр хүргэе. Та хоёр match боллоо. Match болсон та хоёрдоо манай спонсор байгууллагаас хоёр дахь болзоог чинь бүрэн дааж байна. Баярлалаа. Баярлалаа. За, босоод бие биенийгээ тэвэр. За.